олон зүйл хэлэх хэрэггүй ойлгогдож байна л да. Мэдээ санаата оч байгаа асуудал бол ер нь Монголын мал аж ахуй цаашдаа 21-р зуунд яаж явах уу гэдэг асуудлуудад үнэхээр хурцаа тавигдчихж байгаа. Тэр тусмаа одоо бэлчээрийн мал аж ахуй, нүүдлийн мал аж ахуй одоо эсэг маань бол гол одоо мал аж ахуй цөм байдаг. Тэр бодлогын хувьд бол Монголын төр бас энийг тодорхой бодлого гаргаж явах ёстой. Гэхдээ манай хэд хэдэн гишүүд хөндөж ийн л тоо. Тэр яа харахгүй манай хөтөлбөрийн одоо санаачлан нөхдүүд бас бодоосоо гэж бодоо. Бидний төрийн оролцоо өөр нь яг ямар төвшөнд нь байх юм бэ? Энэ одоо Монгол мал гэж тэгж ийн одоо зарим нь өөлдөх юм бол Монгол малчин гэхгүй одоо заавал мал руу нандаа нацалтууд байдаг. Малчин гэдэг чинь өөрөө одоо мал харах ухаан бүхэл бүтэн малаа аваад явах тэр Аг одоо хүн нь бол энэ малчин байгаа шүү дээ. Тэгээд энд ингээд танилцлаа та санхүүжилтийн дандаа л одоо малчит руугаа хандсан юм нь бол их бага юм. За малын надаа анхаарч бол цаад утгаараа малчин маань одоо дэмжигдээд явах юм байна гэж ингэж ойлгож болохоор харагдаад байна. Тэгээд энэ Монгол мал дээр бас нэг юм анзаарах юм бол энэ хот суурин газрын ойролцоо одоо ойролцоо байгаа энэ мал аж ахуй салбар. За цаа нь одоо нүүдлийн Бэлчээрийн хэлбэрээр явж байгаа энэ салбарын ялгаа цаагийг бас тодтогч өгмөр юм шиг байна. Энэ дээр бодлого юм бас жоохон ялгаа бол заавал хийж өгөх ёстой. За тэр ялангуяа бэлчээрийн буюу нүүдлийн мал аж ахуй хэлбэр амьдарч байгаа тэнд бол хүмүүс амь маань амьдарч байгаа хүнд өвчлөлт амьдарч байгаа учраас саяны арааш хуваа хэлбэрээр тодорхой хэмжээний тодорхой асуудлууд дээр маш тодорхой асуудлууд дээр нь бол татаас өгмөр. Жишээ нь мал эмнэлэг үржлийн асуудал байна л да. Мал эмнэлэг үржлийн асуудал дээр бол яа харахгүй бид бас нэг жаахан татаас өгч болох уу. А түүнээс одоо ингээд цаашаагаа энэ дотор ингээд олон зүйлүүд байна л да. Ингээд яваад байгаа чинь ер нь бас энэ эргээд эн чинь бид нар одоо нийгмийн халамжлалс одоо малаа халамжлал бөөцөл нь улсын салбар ингээд тэлээд өргөжөөд ингээд явах ийм байдал одоо ажиглагдаж байна. Тэгээд ер нь зөв цаашдаа бол одоо натрийн 3 дугаараа ингээд л гэж байна. Одоо эн чинь Монгол тариа Монгол хуульд гэсэн маягийн хөтөлбөр болчиход байгаа шүү дээ. Ингээд цаашдаа одоо зарим зарим Монголынхаа гол юм гэвэл одоо энэ дотор ч салгаад одоо тэгэл бас нэг Монгол юу ч гэдэг юм ингээд гарах юм шиг. Тэгээд энэ хүн сэтгэл аж ахуй юм. Сатрын урд одоо атрын аянтаа холбогдвол маш их юм гарч байгаа шүү дээ. Одоо энэ энийгээр үзэх юм бол одоо хүн сэтгэл аж ахуй бол том бизнес хийдэг юм газар болж хувирах юм байна л да. Тэгээд энэ одоо зөв үү? Энд чи бизнес төсөл хэрэгжүүлдэг бизнес хийдэг нэг хэдэн улсууд та. Тэгээд нийгмийн нэг тодорхой давхаргыг халамжилж яадаг эсвэл тодорхой улс төрчдийн сонгуулийнх нь бэлтгэл ажлыг хийж өгч яадаг. Ийм бол бас байж тарахгүйгээр ерөндөө хэлэхэд бол манай одоо нийтээ яруунагч хэлсэн мал баллах марксизмор заалахгүй гэсэн. Тэр тусмаа мал баллах бол Монгол улсын төрөөр бас заалахгүй. Тэгээ Монгол улсын төр гэдэг чинь төшөмлөд шүү дээ. Тэгээ төшөмлөд одоо Монгол мал Монгол малчны амьдралыг зааж өгнө байхгүй. А зүгээр тэр тодорхой өрөөндөө тэр дэмжлэгээ маш тодорхой явцсан өрөөндөө тодорхойлоод ингээд явахгүй бол Монгол мал гэж чинь дараа нь тэгээд Монгол юу гэдэг нэг юм юмнууд хөтөлбөрүүд бол орж ирнэ. Тэгээд 31 гишүүн санаачилсан учраас батлагдаж таарах бах. Гэтэл энэ санхүүжилтийн хэмжээ чинь бол үнэхээр анхаарал татчихжээ шүү. Энд чинь тэгээд татвар төлөгчдийн хөрөнгө мөнгө шүү дээ. Тэгэхээр энэ дээр бол яг харахгүй бид бол Монгол малаа өрөөчүүлэх ёстой. Гэхдээ л энэ ч одоо хувийн өмч төрийн хамгаалалтанд байна гэдээ Монгол улс онцгой бодлого гаргасан байгаа. Энийг ойлгож байгаа.